Энэ гурван зүйлийг та нар анхаарал хийсэн байх юм бол та нарын одоо өргөдөл бол хин нэгний анхаарлыг татна гэж би бодож байна. Сайн байцгаана уу? 50-аас 50 мэдчилж байна. Өнөөдөр нэг зөвлөгөөг өгье. Юуны өмнө асуулт явуулсан хүндээ баярлалаа. Захиалгах багч бүрийн асуултандаа би байнга хариулж та нартай зөвлөгөө өгөхийг хүсдэгэ. За ингээд бичлэгээ дуустал нь үзээрэй. Өнөөдрийн бичлэгийн асуулт нь юу вэ гэхээр хэрхэн одоо cover letter буюу ажилд орох өргөдлийн захиаг бичих вэ гэж байгаа. Тэгэхээр нэг зүйлийг гурван зүйлийг л анхаарах хэрэгтэй. Нэгдүгээрт тухайн ажлын байрын шаардлага юу гэж тавьсан байна? Тэр зар нийтлэл одоо тавьсан шаардлагуудыг нь аваад яг юуг голчилсан анхаарсан байна. Тэрийг нь тодруулаад авчих. Сайн тэрийгээ судал. Хоёрдугаарт юу вэ гэхээр та нар өөрсдийнхөө товч намтрыг бэлдээд тавьчих. Товч намтраасаа харж агаад тэр одоо тухайн ажлын байран дээр тавьсан шаардлагуудын юуг ямар чадварууд, ямар туршлагууд чамд байна. Тэрийгэ тодруулаад сайхан бүгдийг зураад аваад тавьчих. Тэгээд 3 дахьт юу хийх вэ гэхээр тухайн ажлын байранд тавьсан шаардлагуудыг мэдэж байна. Тэгэхээр өөрийнхөө товч намтрыг бас бэлдээ тавьсан байгаа. Тэгээд энэ хоёроос нөгөө тодруулсан зүйлүүд чинь хоорондоо нийлж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэрийгэ сайхан найруулад бичиж тавина гэсэн үг. Мэдээжээр би ийм ажилд орох хүсэлтэй байна, намайг сонгоорой. Яагаад гэвэл та миний товч намтрыг харвал ийм туршлагуудыг танай ажлын байрын шаардлаган дээр одоо хүссэн байна. Надад ийм туршлагатай. Тэрийгэ тодорхой жишээгээр одоо яар. Одоо жишээлбэл банкнд тооцооны ажилтан авъя гэж бодъё те. Тэгвэл чи дунд сургуультай, санхүүгийн математиктаа сайн байсан, ийм олимпиадад одоо төрүүлж исэн гэх юм бол би одоо багаасаа тоондоо сайн байсан. Тийм учраас би банкны чиглэлээр сураад ингээд ийм туршлагатай болсон. Магадгүй чи сайн дурын үйл ажиллагаанд зардал тооцоог нь хийж билет тасалбар одоо түгээж борлуулалтыг нь хийдэг байсан бол би аль хэдийн мөнгөтэй харьцаж ажиллаж исэн ийм хариуцлагатай ажил гэдгийг ухамсарлаж байна гэдэг ч юм уу те. Уялдаа холбоотойгоор ингээд яваад өгнө гэсэн үг. Тэгээд ажлын байр болгонд ялангуяа ажил өргөдөл гаргаж байгаа олон газар та нар ажил хайгаад юм уу өргөдөл гаргаж ахтаа тэр болгонд нь тохируулж тааруулж өчөж явах хэрэгтэй. Яагаад вэ гэхээр ажлын байрууд болгоны шаардлага одоо тавьж байгаа хүсэлтүүд нь өөр ямар төрлийн хүн хайж байна гэдгийг зар дээр маш сайн тодорхой бичсэн байдаг. Тэрэнд нь нийцүүлээд тэрийгэ бичээд тэгээд орно гэсэн үг. Энэ өргөдлийн одоо энэ захиа маань бас их сургуульд орох гэж байгаа тохиолдолд бас хэрэг болдог байгаа. Тэгэхээр тэр үед та нар бас захиагаа тухайн сургууль ямар хүнийг хайдаг вэ? Ямар сургуульд явуулдаг вэ? Ямар онцлогтой гэдгээ бичсэн байгаа. Түүнд нь та нар бас тохируулаад би ийм сонирхолтой, сайн дурын үйл ажиллагаар ийм хийдэг. Эсвэл бол би угаасаа гэрэл зураг сонирхдаг учраас энэ одоо дүрслэг урлагийн чиглэлээр танаа сургууль сурмаар байна гэдэг ч юм уу те. Энэ захиагаа та нар одоо тухайн сургууль, тухайн ажил мэргэжил одоо тавьж байгаа тэр шаардлага болгонд нь тааруулж нийцүүлж хийх хэрэгтэй юм шүү. Энэ гурван зүйлийг та нар анхаарал хийсэн байх юм бол та нарын одоо өргөдөл бол хин нэгний анхаарлыг татна гэж би бодож байна. Та нар нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Ягаад гэхээр тэр өргөдөлттэй, тэр ажлын зард, тэр сургуульд одоо тавьсан өргөдөл юм уу те. Тэрийг одоо уншиж байгаа нэг хүн байгаа. Тэр цаана сууж байгаа нэг хүн маш олон захиа, маш олон өргөдөл хүсэлтийг уншиж байгаа. Тийм учраас тэдний анхаарлыг татах үед тэдний хүсэж байгаа зүйлийг нь нүдэн дээр нь харагдтал бичиж тод жишээгээр бичих ёстой шүү. За ингээд 50 амьдралыг Монголдоо та нар амжилтанд хүрэхийн төлөө би энд байгаа учраас өөр асуултууд байвал надад миний Facebook группээр бичиж болно. Эсвэл та нар доор сэтгэлдээр бичиж болно шүү. Би сэтгэгдэл болгоныг уншиж асуулт болгон чинь хариулж та нарт үн цэнийг хүргэж амжилтанд хүрэхэд чинь тусалж өөдрөг үзлийг та нарт төрүүлэх болно гэж энэ бичлэгүүдийг хийдэг байгаа. Тэгэхээр та нартай амжилт хүсье. Дараа уулзлаа, баяртай. Миний сувгийг YouTube дээр захиалж аваарай. Баярлалаа.